분위기에 따라 게임 크기를 남긴 두 개의 메다시리즈 사이킴 네기니 숙지니 훗 오이르면 고르원이 유스두월사린 바이트 페이스북 크리게트 시티인 더 오이라람니 도움 사이트 구르승기 바로 뉴스기 더 바림 바야가임 사이킴 모르친 후토 분위기에 따라 та үнэхээр дур зоргоороо амьдрамаар байв. Эзгүй аралд Робинзон Крузо шиг амьдарч бол. Та нэгэнд хүний нэгэнд амьдарч байгаа болохоор тэнд тогтсон ёс зүй нэгж байгийг дагаж мөрдөх үүрэгтэй. Энэ хүн хажуугийн ресторанынхаа нэр хүндийг унгахын тулд зориуд хутал мэдээлэл цацаж байна. Үтгэлгийн цаг, өв хүний нэр дүр, бизнесийн ашиг сонирхол байдаг. Монголчууд нэр хугарахаар яс хугарсан нь дээр гэж үздэг. Хүний нэр хүнд гэдэг бие махбодын өвчин золонгоос илүү хамгаалагдах ёстой зүйл билээ. Үтгэгдлээгээд нэгэн иргэн амиа хорлсон тохиолдолч бий. Английн сууд цохолт Шекспирийн нэгэн цохолт шалгагдаагүй мэдээлэл авсан цэргийн нэгэн жанжин хардалтаасаа болж хайртай бүсгүйг багал зур дүн хөнөөж буй тухай гардаг. Амьдрал дээр хүмүүс нүр нүрээ харахаран ёс зүйн алдаа баг гаргадаг боловч цахим мөрчин эсэргээрээ байдаг бололтой. Цахим бүтгэлгийг олон нийтэд ихэнхдээ албаны их сургуулийг нягтлалгүй цааш нь дамжуулдаг. Иймээс иргэдийг цахим ертөнцид албаны их сургуулж буй худал дашаа мэдээлэлд итгэхгүй цааш дараа нь дамжуулахгүй байхыг зөвлөж байна. Иргэн та цахим хууцанд үзэл бодлоо нийтлэхдээ бусдад үнэн зөв мэдээллийг түгээж байхыг эрхэмлээрэй.